Тэр модон дээр очиж зогсооч. Жоохон амраа идэх үү? Тэгээ те бас жоохон гол бол бараадаа те. Аа, нуруу өвдсөн авч. Йоо, энэ агаарч гоё биш үү? Энэ Алгаа энтэй яриад байгаа юм. Найз охинтойгоо ярих гал сүлжээ хайгаад байхгүй да. За. Одоо нэг очих газар чинь хэдэн километр лээ? 300 явна шүү дээ. Одоо гарахгүй бол оройтой шүү. Амж очихгүй шүү. Аа, ямар хоол юм бэ? Турж өглөө. Турж өглөө. Тий. Би чамд аймаар будаа хоол хийж өгье. За чи хөдөө газар будаа агшаагаад байгаа. Бүр будаа агшаагаад чамд бүр үхрийн махтай, нэг бол тахианы махтай бүр цэмбийсэн будаа хоол хийгээд өгье. Одоо юу? Тий. За харъя. Харах уу? Харъя. Харах уу? Харъя юу? <laughs> За. Харуул л та чамд. Ямар үлгэрийн гар вэ? Хөдөө газар будаа агшаана гэнэ. Ямар гоё юм бэ? Энэ бэлэн будаатай өөр хаагур зарагдах уу? CU номын том сүлжээ дэлгүүрүүдэд зарагдчихлаа. Гоё юм байна. Чи хаана байгаа? Голын эрэг дээр байна. Одоо Дэрмэгийн нуруу гайгүй болж байгаа. Тэгээ одоо хөдлөх чинь. Үгүй Дэрмэгийн нуруу өгдөхөд голын эрэг ямар хамаатай юм бэ? Хурдан явбал ажил мажлаас хоцорлоо штэ. Юу яа тий хурдан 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 хурдан. Алгаа худлаа ярьж байгаа шүү. Ямар ч ажил байхгүй. Би 6 охидтой байна. Охидууд нь машины ард нуугдсан байгаа. Шаудах чинь. Энэ тийм байхгүй. Ажил байхгүй. Худлаа ярьсан юм уу? Алгаа худлаа ярьж мөрж байгаа. За. Тасалчлаа штэ. За юун сүртэй толгойн даах байлгүй дээ. Даадгүй байхгүй та. Ее! Өнөөдөр ажил байхгүй. Өнөөдөр бид нар шоудна. Утгаар нь бид нар шоудна. Өнөөдөр гурван охин манай машинд яад вэ? Утгаар шоудна. Бид нар за.